Намаг Сүсэрнэрмийн их маа гэдэг өнөөдөр оюут толгойн мэдээллийн төвдөр миний ад жаргал мөн 12 жилийн өнцөг номуудын танилцуулгын нийлтийн үйл ажиллагаа болж байна. За би бол Түгээмэл төвийн гишүүн. Түгээмэл төвдөөсөө 2 жил болж байгаа. Өнөөдрийн одоо номуудын маань нийлтийн үйл ажиллагаа Түгээмэл төвөөс зохион байгуулж одоо маш их баяртай байна. Номуудаасаа танилцуулах юм бол ад жаргал нь бол цэцэрлэгийн ахлах анги болон сургуулийн бага насны сурагчдад зориулсан ийм 23 шүлэгтэй ном байгаа. За одоо 12 жилийн өнцг нь болохоор 12 жилдээ зориулсан өнцгөө өөрөө зохиогоод хийсэн ийм жижиг ном байгаа. За ингээд өнөөдөр ямар ч юм миний одоо номын нээлтийн үйл ажиллагааг зохион байгуулж өгсөн мөн надад тусалж дэмжсэн бүх хүмүүстээ баярлж байна.